Та бүхэндээ цагийн үр дүндээ төлбөрийн баасан гарагийн дугаарыг хүргэх гэж байна. Мэдээнийхэнд өнөөдөр үзүүлэх зарим мэдээний товчлоо танилцуулъя. Таван толгой Ашуун Сухад чиглэлийн 258 км замыг ирэх оны 7-р сард ашиглалтанд оруулна. Хэтгүрийн зээлгүй байсан ахмадуудад олгох 1 сая төгрөгийн санхүүжилт болох 216 тэрбум төгрөг бэлэн болсон байна. Цар дахлын үед эмнэлгийн ажилтнуудын амны хаалтын хэрэглээ 14 дахин нэмэгдэжээ. Оросын холбооны улс, Америкийн нийцэн улс коронавирусын эсрэг вакцины оюуны өмчийн эрхийн хамгаалалтыг төр цуцлах асуудлыг дэмжиж байгаа гэдгийг илэрхийлсэн байна. Эдгээр болон бусад мэдээллийг та бүхэн өнөөдрийн цаг үр дээр бүлээн авч үзээрэй. За тэгэхээр Монгол улсын ерөнхийлөгчид оюун эрдэнэ Өмнөгов аймагт ажиллахтаа 5 толгой Гашуун Сухад 5 толгой Зүүн Баян чиглэлийн төмөр замын бүтээн байгуулалтын ажилдаа танилцсан байна. Засгийн газар 5 толгой Гашуун Сухад чиглэлийн 258.4 км замыг ирэх оны 7-р сард ашиглалтанд оруулна гэдгийг ерөнхийлөгчид онцолсон байна. Төмөр зам баригдсанаар жилдээ 30 сая тонн нүүрс, ашигт малтмал зэрэг бусад ачааг тээвэрлэж экспортлох боломж бүрдэх юм. Одоогоор газар шорооны ажил 81, харин дэд бүтцийн барилга угсралтын ажил 67% гүйцэтгэлтэй байна. Өмнөгов аймгийн Гашуун Сухатаас Бүгд Найрамт руу чиглэсэн төмөр замын ажлыг ирэх жилийн 7-р сарын 1 гэхэд ашиглалтанд оруулна гэдгийг ерөнхийлөгчид онцоллоо. Төмөр замын бүтээн байгуулалтын ажил дуусвал нүүрс явгаж, уул уурхаан бусад баялгаа боловсруулж нэмээ үртэг шингэж экспортлох боломж бүрдэх юм а. Одоо бид нар Эрдэнэс 5 толгойн ам дээр зарж байгаа одоо 50-60 орчим доллар байж байгаа. За эндээс автомашинд ачигтаад цагаан хад гэдэг газар хурж ирэхэд цагаан хад гэдэг газар хурж ирээд урагшаага гарахад зөвхөн тээврийн зардалтаа 40 долларыг одоо яг өгч байна. 40 долларыг сая тээврийн үн өгөхдөө. Өөрөөр хэлбэл 50 долллараар ам дээрс нөгөө 40 доллар гээд 90 доллар энэ цаашаа гарахаараа 100 гаруй долларын үнэтэй дөнгөж цагаан ганц бодон дээр байгаа байхгүй юу? Тэгэхэд бол одоо энэ тээврийн одоо гадаад дотоодын эзэнтэй тээврийн эдэн компаниуд төр үндсэндээ хамаг өгөөж өгч чинэ гэсэн. Энэ 40 долларыг л бид нар эхний хэлж төмөр замаараа 8 доллар болоход хууч 70 дээр очихдоо хэд болдог лээ? Нурсч जैन. 70 дээр очиход одоогийн байдлаар өнгөрсөн 280 орчим доллартай баг. Орлогын бараг 20 гаруй хувийг бид эд зүйлийнхээ экспортоос шууд авч байгаа. Тэгэхээр энийг саяын Яндан сайдын хэлдэг шиг 30 долларын өртгийг хилийн цаана биш хил дотроо ингээд шингээд өртгөх шингээд ингээд явах юм бол мэдээж тэр хэмжээгээр 50 доллараар ам дээрс гарч ин 30 доллар нэмэгдэн 80 доллар болно. Одоо үндсэндээ бид нар бол манай уул уурхайн мөн зөвхөн олборлолтынхаа төвшөнд л бид яваад байгаа байхгүй юу? Олборсныга дараа угаан, тээвэрлэл нь хилийн үнээр экспортын бодлого явах хэрэгтэй. Цогцоор явах хэрэгтэй. Тэгжээж бид нар манай эдийн засаг бүрэн өгөөж нь орж байна. Одоо бол зөвхөн ам дээрээс л борлуулаад байгаа. Олборлолт хийгээд байгаа байхгүй юу? Засгийн газрын тухайд ирэх 4 жилд 5 толгой Гашуун Сухад, Зүүн Баян, Богд хаан төмөр замын бүтээн байгуулалтыг ашиглалтанд оруулна гэж төлөвлөсөн. Хамгийн ихний ээлжинд олон жил гатсан Гашуун Сухатын төмөр замыг ашиглалтанд оруулахар төлөвлөд байгаа юм. Энэ одоо харагдаж байгаа одоо уул шиг зүйлэл хятадын талаас орж ирж байгаа одоо нарийн цэрэг. Нэг үгээрэл энийг хэдэн жилийн өмнө лээ? А нөгөө 12 жилийн өмнөөс тээ. 2014 онд. 2014 онд хятадын тал хилсэн хамдаа хүрээд манай хил дээр ингээд давцраад өгцөг гэсэн. За ингээд бид нэр энэ талаас нь одоо өргөн царгаараа орох байсан уу? Тэр нарийн царг гэдэг нь шидэгдэх байсан уу? Ямар ч байсан одоо тий автомат өгцөн энэ одоо уул шиг харагдаж байгаа. Энэ үл ингээд цааталтаа очих юм бол ингээд юу төмөр зам ингээд ирсэн юм. Хоёр төмөр зам байгаа. Ингээд л одоо жишээл бид нар одоо Гашуун Сухатын өртөө ийшээгээ энэ олон одоо зөвхөн жолоочны хажуугаар маш тийм хурдтай одоо төмөр замаар бид нар нүүрсээ экспортлоод, төсийнхаа бажимлыг экспортлоод байж ах ёстой. Ийм л одоо улс байсан байна. Одоо энэ чинь 10 жилийн өмнө тийм ээ. Тэгэхээр өнөөдөр бас миний хувьд энэ ч ирж байгаа нь энийг бас олон нийт маань зөвөр ойлгоосаа. Одоо нэг ингээд яг мэрэгжлийнхэн бол одоо ингээд нэг арга ингээд уул шиг гэл энэ ч ингээд хурцрээлтэй яриад нэг юм харамсалтай хараал явдаг ийм 10 хэдэн жилээс. Гэтэ одоо энэ нарийн царгийн зөв, өргөн царгийн буруу, эсвэл өргөн царгийн зөв, нарийн царгийн буруу гэдэг үл энэ ард үлдсэн асуудал. Тэгэхээр энэний маргаанаа бол ингээ хойш нь тавьчих хэвээр. Одоо гол нь хятадын стандартын дагуу орж ирж байгаа нарийн царгаар орж ирж байгаа төмөр зам. Монголын стандартын дагуу өргөн царгаар орж ирж байгаа төмөр зам хоёр хэрхэн холбогдох вэ гэдэг асуулт болчихсон. Хэрхэн холбогдох вэ? Хэрхэн одоо бараа тээврийн хоорондоо терминалаар холбох вэ? Энэ маань одоо бас ингээ удаад удацсан. За энийг одоо яаралтай бид нэр шийдэхгүй бол дахиад энэ 10 жил ч болж магадгүй. Яг тэгэхээр энэ ч одоо чөлөөл бид нөргөн царгаар төмөр зам авцрлаа гэд холбохгүй бас дахиад удаад авах юм магадaltaй. Дахиад энэ дээр улс төрчсөн янз бүрийн асуудлууд гарч ирэхийг бас үгүйс гарахгүй. Тийм учраас одоо бас бичлж
хүрчирж энэ асуудлыг одоо цаг алдахгүй газар дээр нь шийдвэрлэх дүүтэй юм а гэж үзэж байна. Гашуун Сухатын төмөр замаас гадна дараагийн ээлжинд Зүүн Баянгийн төмөр зам ашиглалтанд орно. Зүүн Баянгийн төмөр замыг дагаад стратегийн ач холбогдол бүхий 23 орд эдийн засгийн эргэлтэнд орох боломж нээгдэх юм. Салбарын судлаачдын үзэж байгаагаар Монгол улсын уулуурхаан салбарт нэг шинэ үеийн түүх бичигдэж байна гэж хэлсэн юм. Энэ нь төмөр зам болон боловсруулах үйлдвэрлэлийн бүтээн байгуулалттай холбоотой юм. Тэтгэврийн зээлгүй ахмадуудад өгөхөөр